Хоёул юм болох уу? Тийм. Тэг над Монгол хүн харуулна. Тэгэхээр өөрөө гоё юм гээд би бас тгий гэж хэлнэ. Ингэж орж ирэх хэрэгтэй гэдэг лөө. Тийш дуулна тий. За явах гайг баха. Наад нэг юм улаан тууз амийн улаан туузаар. Гүн чи үлээ. Гадуур наах хэрэгтэй лүү дотор наах хэрэгтэй лүү. Ээж маань ойж өгч исэн дээл. Хурмаар маань ойж өгч исэн. Аа. Хийжээ. Яасан? Та юус чи? Цансыг янзхан болсон. Оо наа чи адилхан болох юм уу? За ээж нь ийм байх чам таалагдж байна уу? Би яа та яаж болсон? Үгүй чи ийм болмоор байна уу? Тий. За нэшээрээ. Аа одоо цэгийн тавина. За. Oh my god. Ой, ой, ингэсэн бах юм. Бас үсийн шүлжин. Зөв үү? Бид сүсчүүсэх дуртай тий. Эм хөөрхөн харагдаад байгаа. Харин тийм. Хүй, ямар их хөөрхөн юм бэ? Энэ имэн миний охинд ямар гоё дээл авч өгөөв вэ? За нөгөө нэг алхалтаараа тэр цаанаас алхах та. За тэгээ яслаарай. Яаж яслаа? Оо, ямар гоё яслаа. Энэ хин заач гисэн? Үгүй монгол хүмүүс өөрөө ингэж ясалдаг мэдтэй. Ясалдаг шүү, ёсолдог. Ёсосдог мэдтэй. Ясалдаг. Одоо гадаа гармаар ах юм би. Ой.